Энэ удаад бид Монгол үндэсний нэгдсэн улс байгуулахын төлөө олон үеийн тэмцлийн сүүлчийн тулгуур болж ирсэн хорлогийн Чойбалсангийн тухай танилцуулахар бэлтлээ. Солийн данзан устгах шийдвэр гаргасан Монгол Ардын Устгалтаймын 3 дугаар их хурлын дэлгэрэнгүй протокол тэмдэглэснээр хурлын төлөөлөгчид Цэвэн Жамсраноогоос Чойбалсан Оросын хүн гэдэг үнэн үү гэж асуусан тэрээр Оросууд өөрсдөө л Чойбалсанг манай хүн гэдэг юм шүү дээ гэсэн хариу өгсөн байна. Яагаад ийм асуулт гарсан бэ гэвэл солийн данзан авчиг ажиллагаанд Чойбалсан идэвхтэй оролцжээ. Гэхдээ энэ чухам ямар утгатай асуулт хариулт байсныг хэн ч ухаж ойлгосонгүй өнөөдрийг хүрчээ. 2003 онд Оросд хэвлэгдсэн Олег Шишкиний Шамбал Хөрөх зам буюу Гимзан Төлөх Тулдан гэх ном нь Дэлхийн хөрсөлийн төв штаб Коминтерны Монгол төвдийн хэлтсийн эрхлэгч бөгөөд Монгол төвдийн нутаг агентуудтайгаа холбоо барьж тагнуулын мэдээ цуглуулах үндсэн үүрэгтэй Сергей Степанович Борисов 1920 оны 8 сар гэхэд Монголын хүрээ 8-р дахь нут улсын байраар өөрчлөгдөв. Хоёр агентаа болсон нь хожмын Монголын хувьсгалын удирдах штаб тодорсон Сухбаатар Чойбалсан хоёр байлаа гэжээ. Орос орон 1917-1924 оны үед Улаантын цагаантны эвдэршгүй тэмцэл Улаан террор, цагаан террор нэрээр явагдаж байсан учраас тусгай агентанч агентуудаа өдөн хатгач агент, алан хэтэрч агент хэмээн албан ёсоор нэрлэж байжээ. Тэгэхээр зөвлөлтийн Улаантын чекистүүд өөрийн агент Чойбалсан солийн данцны эсрэг өдөн хатгачаар ашигласан нь ойлгомжтой болж байна. Харин Монгол Ардын Хусгалтын 3-р их хурлын зогсмын бодоо Дамгийн Сухбаатар нарын аль нь ч байсангүй зөвлөлтийн Улаантын сургуульчид тэдний эсрэг бас л Чойбалсан ашигласан байж болохыг түүхэн баримтуудаас ажиглаж болно. Нөгөө талаар Сухбаатар нь зөвлөлтийн тусгай албаны агент байсан юм бол яагаад эд залуу насандаа нас нөхчөж Чойбалсан амьд үлдсэн юм бол гэх асуулт байна. Түүнд ганц л хариулт өгч болно. Тэр зөвөн цаг зөвлөлтийн цэрэг улс төрийн тусгай албад тагнуучд агентууд басаа үүрэг даалгаврыг үг дуугаар биелүүлэх хэрэг тасгалж өрчүүл алмаас зайлуулахаас аль ч устгах хүртэл хатуу хариуцлага хүлээх амлалт тамраг өгч авцдаг байжээ. Бодвоос Дамгийн Сухбаатар Оросын улаантнуудаас тулгсан үүрэг даалгавраас татгалцсан буюу сүрчсэн учраас хариуцлага хүлээж үүрэг даалгаврыг үг дуугаар биелүүлдэг байснараа Чойбалсан амьд үлдсэн гэжээ. Гэхдээ Сухбаатар Чойбалсан нарыг өдрөдүүлэхээр зөвлөлтөөс сулгсан хэн нэгэн өдөн хатгагч алан хятагч мэрэгчлэн байсан мэдээж хүлээ. Зөвлөлтийн ийм товчлогч агент нь цэргийн зөвлөлийн тэргүүлэгч Элбэгдүр Жирэнчинөө байсныг эдүүгээ Монголд байгаа бүхий л түүхэн баримтчиг харуулдаг. Хэрвээ Элбэгдүр Жирэнчинөө Коминтерны Монгол төвдийн хэлтсийн эрхлэгч байсан нь үнэн л юм бол Монголын нутагт агентуудаа удирдан тагнуулын мэдээ олох үүрэг хүлээсэн нь ямар ч маргаангүй үнэн гэдгийг Сергей Борисовын тухай дээр дурдсан баримт нотж байна. Гагцхүү Сергей Борисов нь 1920-1921 онд Монголын нутагт ажиллаад Элбэгдүр Жирэнчинөө гэрмэлц төвдийн нутагт агент тагнуулын ажлаа зохион байгуулахаар явжээ. Коминтер нь зөвлөлт орсон цэрэг улс төрийн тагнуулын стратегийн тооц төлөвлснөр төвдөд хувьсгал экспортлох тэдний үйл ажиллагаа Монгол зохиосон Апрес комбинацийн төвд хувьбраар хэрэгжих ёстой байжээ. Сергей Борисов 1922 онд төвдөд нэвтэрч 13-р далай замтай уулзаж чадсан бөгөөд 1924 онд төвдөд зэвсэг оруулах экспедиция дахин очиод шившигтэйгээр хөгжсөн байна. Хэрвээ төвдөд хувьсгалын экспорт хэрэгцсэн бол Эрчин шиг төвчлөгч агентар Авган Дөржиев хамгийн чухал цолох байжээ. Авган Дөржиев бол хаант орсон үед төвдийн далай замын дэрэг суулсан тусгай агент байжээ. 1918 онд түүнийг Оросд байхад нь Бошорч хэсгээс дарагчилж шорон сар гарав хориод хамтран ажиллах амлалт тамраг аваад суулсан байна. Бошоркийн төлөвлөгөө хэрэгцсэн бол Авган Дөржиев Сухбаатар шиг Чойбалсан шиг төвд агент олдох байсан байхлаа. Гэвч Авган Дөржиев Оросын тусгай даалгавар хүлээсэн нууцаа далай зам задлсан учраас төвдүүд Оросд итгэхээ болж Коминтерны хувьсгал экспортлох төлөвлөгөө баларан унжээ. Коминтерн Бошорчкийн төлөвлөснөр бол Авган Дөржиевийн араас Монгол улс төрийн цуврал алдах үүдэл туршлагдсан супер тагнуулч террорист Якуб Бэлэнхэн мочиж удирдах ёстой байжээ. Үүнээс бодоход 1921-1924 онд Элбэгдүр Жирэнчинөө ганцаараа толгой мэдэн улаан террор хийж байсангүй түүний араас зөвлөлтийн тагнуулын нус заавлагч Якуб Бэлэнхэн гардан удирдаж байлаа. Бид Якуб Бэлэнхний тухай Монголын алдарт тагнуулч Намжигийн хаян хэрогийн тухай нэвтрүүлгээрээ тодорхой үзүүлсэн билээ. Оросын тагнуулчид хорлогийн Чойбалсан 1913 онд эрхүү суралцах үеэсний эхлэн судлаж өөрт хамаагүй бол эргэн тойрны үйл явдалд оролцдоггүй. Зөвхөн дээрээс даалгавар өгөхийг хүлээдэг, авбал биелүүлдэг, аймхаа ном атла хонзон самдаг гэхмэт сул талыг нь олж тогтоосноор Монгол хувьсгал экспортлохын төлөө Оросын их гүрний төрийн алга үүлдэхтэй чадмаг ашигласан юм. Гэхдээ Чойбалсан дангаа хамтран зүтгэгчдээ хонзогнож байгаагүй, харин зөвлөлтийн чекистүүд тийм болгож харуулахыг зорж байсан юм.
бүхцэргийн жанжин чой болсон цаг үеийг тааруулан өөрийг нь нөхдийн эсрэг борохоо болсон ашигласан улаан орсын алуурчин чекистүүдийн толгой дээр өшөөнцөнгөө буулгасан удаатай. 1927 оны 10 дуусар 15-наас 16 шилжих шөнө дотоод хамт газрын заавардш Яков Бэлэнгэн цэргийн штабын шин заавардш Шеко 2 Монголын цэргийн жанжин чой болсон гэж орчиж Цэргийн зөвлөлийн хэвлэх хэлтсийн нарийн бичгийн дарга Нестроор баримтжиж зөвлөлийн нотод хөрвүүлэх тушаалыг улс төрийн тагнуулын нэгдсэн газрын гадаад тагнуулын хэлтсийн удирдлагаас хүлээн авсан мэдэгджээ. Нестроо урд нь цагаантай зэрэг алав хааж өгсөн хүн ажээ. Чой болсон мэдлэгээ байгуулахын ажилтныг түүний зөвшөөрлөгөөр баримтлахыг эсвэргүүцсэн ажээ. Гэвч 17-нд Бэлэнгэн Шеконор Нестроор баримтсан хүлж онцон дачаа дээд үд рүү явуулсан түүнд мэдгдсэн байна. 10 дуусарын 18-нд Монгол Ардын Хурлын Төв Төв Хорооны Хурал яаралтай хуралдаж Шеко Бэлэнгэн хоёрыг албан тушаалаас байруулж эх орондын буцсан хувь тогтоол гаргажээ. Тогтоолын хувийг Октябрийн хүсэлтийн 10 жилийн ойн баярт оролцохоор явсан Монголын төлөөлөгчдөөр дамжуулан Сталин, Коминтерний тэргүүлжсэн Бухарин, улс төрийн тагнуулын нэгдсэн газрын гадаад тагнуулын эрхийн дарга Трилистер нарт гардуулжээ. Тэд хоёр заавдагч 10 буюу Монголоос эргүүлэн татсан юм. Гэвч Сталин бол Бэлэнгэн тогтоол зэйн түүхийг яг 10 жилийн дараа чад болсон санаасан байжээ. Энэ нь 1937 оны их халдлагыг чад болсонгийн гараар хийлгэснээ хэлж байгаа хэрэг. Ер нь Оросын бошуул тагнуулчдын хувьд Яков Бэлэнгэнийг Монголоос хөн явуулснаас үүдэн Чойбалсангийн нэрийг Барантны удирдлагчдын жагсаалтанд оруулах явуулах гэж хэлсэн байна. Тухайлбал Намшин Хаян Хорогийн өөрөөр хэлсэн байж болох мэдүүлэгт Барантны удирдлагчдын дотор Цэргийн яамны сайд асан Хатанбаатар Магсаржогийн нэр байдаг бодолч зөвлөлтийн хүн нэгэн сурагчаас Чойбалсангийн нэрийг хэлж өгч бичүүлсэн илэрхий нэрсийн жагсаалтыг мэдүүлгийн завсарт тусад нь харьчилж хавсаргасан байдаг. 1936 оноос хойш болов уг жагсаалтаас Чойбалсангийн нэрийг цоож авсан байна. Тэглээч Хаян Хорогийн мэдүүлгийн орос орчуулгад Чойбалсангийн нэрийг оруулсан нь хэвээр үлджээ. Энэ мэтэс Монголын тагнуулын албаныхны талд эсэргүүцэл хойч үедээ баримт үлдээсэн байдлаар ажиллагддаг. Эдүүгөө орсон судлаачдын гаргаж буй баримтуудаас үзвэл Монголын удирдагчид 1925 онд Элбэгдөр Жирэмчинөө хөөж явуулсан гэх боловч үнийн эрэхтэй 1926 оны дуустал өөрөөр хэлбэл Бэлэнгэнийг дахин ирэх хүртэл дотоодын хамгаалалт газрын нууц зөвлөгчөөр үлдээн ажилуулсан байж болохоор байна. Тэгэхээр 1927 онд Яков Бэлэнгэнийг Монголоос готомшигтайгаар хөөгдөхөд Хатанбаатар Магсаржав төдийгүй Элбэгдөр Жирэмчинөөч жанжин чойволсон зоригжуулсан байж магадгүй. Зөвлөлтийн улс төрийн тагнуулынхан 1934 онд чойволсон Сүмбийн эрэг гэгчид холбогдуулан Москвад авчиж байцаахлаа энэ бүхний учрыг болоод Яков Бэлэнгэн тохиолдсон түүхийг түүнд сануулж нийт монголчуудаас хариугаа авах боломж олсон болтой. Элбэгдөр Жирэмчинөөг 1936 онд ганцаарчлан баривчилж хороосон атлаа баронтны хүлээн зөвшөөрөгдсөн удирдагчдын нэг Цэвэн Жамсрааныг 1937 онд бусдын хамт баривчилж хороосон нь 1927 онд Яков Бэлэнгэнийг Монголоос шившилтэйгээр хөөгдөхөд Элбэгдөр Жирэмчинөө үнэхээр чадсан нөлөөсөн байж болохыг харуулж хоёр Цэвэн Жамсрааны Элбэгдөр Жирэмчинөө нар бол Монголын нутаг суурсан бүрээд нарыг хомрлон устгахад эсэргүүцсэн нийтийн хөдөлгөөнч гаргаж чадах нэр хүндтэй хүмүүс учраас тэдний урьдчилан өгөө хийж Чойбалсангийн замыг цэвэрсэн болов. Тэгээд зөвлөлт Монгол хоёр улсын нутгийн даман аж төрж байсан бүрэг зэрэг хамгаалалтын хөдөлгөөнчлөлт ажиллагаа 1937 онд эхэлсэн бөгөөд тэрхүү алхахыг зөвлөлт төрөө санхүүжүүлсэн баримтыг эдүүгээ Оросын судлаачид мэдлсэн байна. Ийнхүү чухам 1934 оноос эхлэн зөвлөлт төрийн этноцид алдах хадлах яагаад хууль хяналтын хүрээнээс хайж хэмжээх хязгаар алдсан юм бэ? Комитерний тагнуулчид агентуд анхнаасаа л зөвлөлтийн зэргийн тагнуулын удирдлагад байсан юм. Эрэлчийн нас Сүхбаатар Чойбалсан нарын эхнээсээ Монголын зэргийн салбарт байршуулсны учрын чинь. Тэгэхээр зөвлөлтийн улс төрийн тагнуулынхан зэргийн тагнуулынхаа ажиллагаанд гар дүрч хутгалснаар тэдний хоромж өвчл өсчээ. Энэ тэдний зорилгын биш арга барилын зөвчл байсан юм. Жишээлбэл зэргийн тагнуулынхан Зогсмын бодоо Дэндний Сүхбаатар нарыг албан тушаалаас нь зайлуулаад орхих байсан байж магадгүй. Гэтэл Яков Бэлэнгэн мэт улс төрийн тагнуулчид гар дурж тэднийг алж хорлож устгахад хүртэл эрхээ хэтрүүлж түүндээ хуучин нэг намын гишүүн Элбэгдэр Жирэмчинөө татан оролцуулсан байж магадгүй. 1930-аад онд зөвлөлтийн зэргийн тагнуул улс төрийн тагнуулын арга барилын зөрчил туйлдаа хүрч Сталинд нэр нүүр олж эрх тушаал ахих гэсэн хэнэрхэл болж хувирсан байна. Дээр нь Япон Германы тусгай албадаас Сталины амьд хүрэх гэсэн зөвлөлтийн зэргийнхний хуульдаан гэгчийн тухай хуурамч мэдээллийг зориуд улс төрийн тагнуулынханд хүргэж байсан явдал Сталины хардлах сэтгэлийн хилэнг улам батраажээ. Иймхүү 1932 онд Сталин Коминтерний удирдлагыг мэдлээ авч байна гэсэн шалтгаар түүний